Энэг телевиз үзүүлж байна. Манайд нэг удаа. Засаа бацхан нуу та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд манай Романа Резиденс гэдэг гоё байран дээр хүрсэн маш баярлалаа. Тэгээд өнөөдөр манай гэрт миний хоёр дотн найз төмөр замын ерхий инженерийн орлогч дарга миний багийн сайн найз Шижир Баатрын Нямсрын гэдэг хүн байгаа. Тэгээд хоёр дахь зочин маань бол миний одоо 5 жил дэмжиж яваа маш гоё уран бүтээлч, миний туслагч, миний найз Гандава гэдэг хоёр хүнийг өнөөдрийнхээ хоолн дээр өрсөн байгаа. Тэгээд та бүхнийг бас тавтай морилно гэж үмээр. За тэгээд үзэгч та бүхэндээ гэртээ энэ өдрийн мэндийг хүргэе. Роман Резиденс одоо манай байранд орж ирсэн байна. Жигүүр Грандын маш гоё барилга байгаа. Тэгээд та бүхэн танилцуулгад одоо ингээд коридороос эхлэн гэж зүйтэй. Нэг жижигэн сувенирууд байна. Хүүхдүүдийн одоо кунфугийн тийм дүртэй. Ягаад ийм сувенир авсан байх гэхээр би өөрөө төрсөөр өөрөө 7 сарын 1-нд төрсөн. 7 сарын 1-нд аа болсон. Тийм болохоор бас хүүхдэд зориулаад ийм нэг сувенир авсан юм аа. Тэгээд та бүхнийг дараачих өрөөдө танилцуулъя. За тэгээд хамгийн нандин болон маань одоо манай гэр бүлийн хамгийн нандин зургнууд хүү маань төрх эмлэг твтэж байсан. За тэгээд хүү маань төрсний дараа ах дүү нартайгаа уулзсан. Хүүгийн маань амьдралын эхний зураг нууд гээл маш хоёр хоёр нандин тийм дурсамжууд байгаа. Тийм болохоор энэ одоо болон дарыг маш хайртай. За тэгээд энэ манай галтгоон энэ чинь хоолндоо хийдэг. Барагч хийдгүү дээ. Гэтэл эхнэр маань аягүй гоё амттай хоол хийж өгдөг. Та бүхэн манай ариун зүйлийг таньдаг гэж би мэднэ. За тэгээд энэ бол миний хамгийн хайртай зураг. Гэр бүлийн маань одоо хүү маань дөнгөж нэг нас хүрч байхад авах гэсэн. Тэгээд залуу насын маань дурсамж гэж би боддог хөвдөө. Түү маань ч гэсэн жижигхэн байсан. Хүүгийн маань анхны гонжин аягүй хөөрхөн. За тэгээд том өрөө энэ том өрөөндөө маш олон хугацаа өнгөрөдөг. Дууга зохион, шинэ ажлынхаа төлөвлөгөө. За тэгээд мэдээж шинэ клип хийхдээ янз бүрийн санаа, янз бүрийн гоё гоё одоо төсөөл байх юм бол телевизор дээр харж байгаа бүх юма бич сурдаг. За тэгээд 2012 онд Алтан сарнаа гэдэг шагналыг авсан байгаа. Тэгээд бас энэ шагналд айгүй баярлж явдаг. Шагналынхын статуэт гэнэ ч гэсэн айгүй гоё. Тэгээд энийгээр айгүй бахархдгий шүү. Тэгээд Монголдо явсан ийм гоё шагнал байдаг айгүй баярлж явдаг. Энэ шагналыг маш олон авиаста хүмүүс аваасаа гэж бас боддог. За тэгээд 2017 онд манай эхнэр маань гоёл наадамд ороод шилдэг загвар өмсөгч, шилдэг фото модель гэдэг шагналыг өгсөн байгаа. Тийм болохоор энэ чинь юм хэд эхнэртэйгээ хамаг шагналуудаа энэ чинь тавьж дараажих амжилтыг гаргахын төлөө гэж одоо бас мөрөддөг юм аа. За тэгээд энэ морин хуурыг бол манай EBS телевизийн ерөнхий захирал урлагийн гаяа цэцгэлтэн миний хайртай ах маань балахчаа бах маань одоо билэгэлсэн байгаа. Тэгээд энтэйг ерөөс салдгүй. Тэгээд энэ морин хуур маань одоо айгүй уран бүтээлийн шинэ урам өгдөг юм шиг над санагддаг. Тэгээд дараачийн уран бүтээлийг дагуулдаг юм шиг санагддаг. Тийм болохоор ийм мундаг Монголын урлагийн гаяа цэцгэлтэн балахчаа бахаасаа бас хүнд билэг авсан болохоор энийг айгүй хамгаалж хадгалж авдаг юм аа. За тэгээд ийшээ орохлоо ерөнхийдөө хувцсны өрөө тэгэл хувцсны өрөө ойлгомжтой. За тэгээд энэ ч манай хүүгийн өрөө байгаа. Хүүгийн маань зураг Монгол урлагийн одоо соёлд Монгол урлагийн ертөнцид харангийн лагс руу ах маань номын талтын дэлгэр мөр ах маань болон бид гурвын чинь төрсөдөр аа болцсон гурав. Тийм болохоор бас тэрнгээр айгүй бахархаж явдаг. Тэгээд хүүдээ юм тустаа өрөө те. Хүмүүс ингэ ингээд тоглодог. За тэгээд энэ манай спальня унтлахын өрөө. За тэгээд миний одоо хамгийн олон цаг өнгөрөөдөг өрөө маань ажлын өрөө маань. Тэгээд залуу хүн бол хөдөлмөрч байх хэвээр. Тийм болохоор бас өөрийн гэсэн орон зай, өөрийн ажлын одоо нэг нэстэлтэй заавал байх хэрэгтэй гэж би дотоод боддог.
Тэгээд энэ бол ажлын маань өрөө. Энэ ажлын хөрөндөө одоо жилийнхэн төлөвлөгөө, шинэ цамок, шинэ уран бүтээл, шинэ кино, одоо шинэ төлөвлөгөө юу байна бүх юм одоо бүтээдэг. Тийм бол энэ өрөөндөө маш хайртай. Одоо гэрийнхэн бараг гэртээ байхдаа бараг 70% нь энэ өрөөндөө өнгөрөөд юм болов. Энэ ч нэг цагаа уун, энэ ч нэг хоол идэн, энэ ч нэг ажиллаа бодно, энэ ч нэг хүмүүстэй уулзсан. Тийм бол энэ өрөөндөө маш их хайртай. Энэ зургийг ярих юм бол маш гоё дурсамжтай зураг. Чамдаа амжилт хүсээд хайртай шүү гэдгийн зургийг манай эхнэр бэлгэсэн. Цэргийн баяраар 2015 оны 3 сарын 18-нд одоо яг народны артистийн финалны концерт дээр авчихсан зургийг одоо гэж гоё зургуудаар хадгалж бэлгэжсэн юм болохоор энийг өөрөө сайн баяртай. Өнөөдөр айгүй гоё бэлэг бэлгэсэнд айгүй баярлаж байна шүү дээ. За ингэж манай гэртээ та бүхэнтэйгээ танилцлаа. Тэгээ жигүр гранд группийн хамт олондоо 28 жилийн ой мэндийг хүргэе. Хөдөлмөрч хүмүүстэй хамтдаа байхдаа маш их баярлагаа. За тэгээ дуусахгүй зочд маань ирнэ. Тийм болохоор хоолоо бүгд тэрэг хамтдаа. За энэ ч нэг нэвтрүүлгийн ажилтай байсан. Тэгээ ажилт маань дуслаа. Тэгэл одоо чөлөөтэй боллоо. Ажил дуусаад тэгээ одоо амх бах их руугаа явцгаая. За өнөөдөр намайг миний Орос улбаны улсын бүрээ дотод одоо хамт 10 жил суралцаж байсан Бүрээдийн Гавьят дуучин Монгол улсын соёлын дэргүүний ажилтан амархуу найз маань оройн цагт гэртээ өрлөө. За тэгээд найзууд маань удахгүй ирэх гэж байна. Тийм болохоор бас найзуудаа айгүй гоё амттай хоолоор дайлах санаатай. Тэгээд Оросд бас 10 жил болсон болохоор хамгийн дуртай хоол маань бас нэг хаяа санд явдаг хоол маань яг чарахгүй борш. За тэгээд боршд юу арах вэ гэхлээр хамгийн түрүүнд хамгийн гол ногоон хүрэн манжин, ловон, ногоон сангын байцаа, үхрийн мах, давс, хар перец, за тэгээд лаврын навч. Энэ одоо гой гой амтлагчаар бүгдээрээ борш хийцгээе. За тэгэхээр бүгдээрээ борш хийхин тулд тусдаа ясаа чанана. Тэгэд ясныхаа шүлийг гаргаад хөрөн манжингаа тусдаа хэрчээд хуурна. Хэрвээ би дуучин биш байсан бол тоогооч болох байсан юм болов. Арсад бол тэгэл ерөнхийдөө загас, ногоо, төмс тэгэл тахиа мах бол айгүй ховор идэн. Манай Монголын амттай мах шиг мах үндэ бол ховор шүү. 1996 онд Оросын албаны улсын Бурят улсаас 3 том сайд хурж ирж Монгол улсаас 3 багшийг авч явсан. Тэгээд зорилго нь бол Бурят улсын циркийг байгуулах зорилготой. Тэгээд манай аав Монгол Улсын зүүрхмийн найруулагч. Тэгээд Төмөр Баатарх маань, Сэлэнгээгч маань, энэ гурван хүн маань одоо Монголоос Бурятын циркийг байгуулах гэд явсан. Тэгээд одоо байгуулснаас хойш 14 жил болж байна. Циркийн амжилт нь маш өндөр байна. Олон улсын тэмцээнд очиж бас өндөр шагналыг авч байна. Тийм болохоор бас аавынхаа хийсэн хөдөлмөр аягүй бахархч явдаг. Би ч гэсэн өөрөө циркийн хүн. Тэгээд багасаа циркт хөдөлмөрлж байсан ч гэсэн тэгээд урлаг маань намайг татаад аваа. Тэгээд дуучин болохыг илүү одоо хүссэн юм шиг байгаа. Тийм болохоор тэгээд дуучин болсон. За тийм бүгд нэг ихэд улаан манжигаа лувангаа хэрччлээ. Сонгино хэрчин. Восточно-Сибирская академия искусства, культура и искусства хэрчин дорн соёлын дээд сургууль гэх юм байна да. Тэгээ миний мэдрэгчлэл бол дууны багш. Багш гэсэн бараг илүү одоо Оросын албаны улсад энэ 10 жил хамтлагтайгаа амьдарч үзлээ, ажиллаж үзлээ. Тэднийг удирдах авч явлаа. Тийм болохоор бас нэг тодорхой хэмжээний сурсан зүйлүүд байгаа. Тэрийг одоо энэ сурсан зүйлүүдээ л Монголынхаа залуучууд одоо ирээдүйн дараачийн уран бүтээлч, мундаг залуучууд гарч ирээсээ тэр хүүхдүүдтэйгээ хуваалцаад туршлахын илүү гоё өндөр одоо төвшөнд хүргэж маш гоё Монголынхаа нэрийг авч явахаар тийм чадалтай уран бүтээлчийг гаргах юмсна гэж боддгийг шүү дээ. Тос маань халтсан. Тийм болохоор эхлээд сонгино. Лоон тага. Народны артистийн тэмцээн маань 2006 онд дуусаад тэгээд төрүүлээд гэрээ контрактаа бичээд эхний жилдээ бол айгүй тийм шок юм байдалтай байсан. Одоо яахаа мэдэхгүй хүний уулсад
гэж хүн болгон Монгол гэж хүн болгон гэж тийм байл жоохон эвгүй байсан л да. Гэтэ яг хөдмөрч хүнийг бол гэж заяа бол гэж шангилдаг юм шиг байд над санагддаг. Тийм болохоор 2006 онд народ нарцис төрүүлээд бүтэн жил ганцаараа ажиллах байдалтай байгаа. Тэгээд азар премьер министр гэдэг хамтлагийн одоо байдал нь жоохон өөр болоо, шинэ гишүүдийг авах болоо. Тэгээд премьер министр хамтлагийн гишүүн болох уу, ахлагч болох уу гэдэг сандлал тавьхад бол би тгийгэл харсан. Тэгээд ингээд миний карьер ихсэн гэж боддог. Тэгээд тийчээ бол үнэхээр маш олон юм сурсан. Бүрэн бүтэн дөрвөн урлагч залууг удирдаад 10 жилийн дотор ингээд хамтарч явна гэдэг бол миний бодол бол одоо миний амьдралын хамгийн том сургаал юм болов уу, хамгийн том одоо мэрэгжлийн тийм төвшөнд хүрсэн бүх л одоо бодсон зүйл маань тийчээ одоо бэлдэж эхэлсэн. Тийм болохоор ерөнхийдөө тийчээс хамаг туршлага авсан. Тийм болохоор энэ туршлагаа цаашдаа ингэж гоё ирээдүйдээ ашиглаж явах нь зүйтэй гэж утсан. Тэгээд 2011 онд анхны 2011 онд анхны Universe Best Song-ын шүүгчээр болооч гэж болгож авах маань санал тавьсан. Тэгээд тэрнээс хойш ерөнхийдөө Universe Best Song-ын шүүгч болсон маш олон хүмүүс, маш олон уран бүтээлч төрсэн. Тэрэнд айгүй бахархаж явдаг. Хаяа хаяа телевизээр хараад оо энэ нэг Universe-ийн хүүхд явж штэ гэдэгт айгүй баярлалтай штэ. Тийм болохоор бас Universe телевизийн хамтлалтанд байгаа мундаг мэйсэн шүү. За тэгээд манай ингээд ногоо маань ерөнхийдөө бүтэн шарахгүй. Лоо маань жоохон тийм алтлаг өнгөтэй болж ирэнгүүт бүгдээрээ хүрэн манжигаа хийнэ. Тэгээд шарах биш, жигнэх гэх юм уу тий? Тийм болохоор бүгдээрээ бас энэ ясныхаа шүлнээсөө жоохон шүл аваад. За тэгээд ерөнхийдөө манай боршийн жорн жор гэж яддаг тий бэлэн болж байна. За байцаагаар чи бүтэр. Бүгдээрээ шүлэндээ байцаагаар хийн. За энэ шиг бүгдээрээ лаврын тишээ. 1 бүтэнтэй. За энэ шигэ. Я. За тэгээд өнгөрсөн жил Монголын орон нутгаараа бүтэн тойрлоо. 21 аймагаар бүтэн явж одоо Увс, Булган, Сайхан одоо хаан гэдэг бүх л одоо 21 аймагаараа тойрж тоглолт хийсэн. Тэгээд 12 сард бүхий өргөд өөрөө бие даасан тоглолт хийсэн байгаа. Тэгээд одоо бас нэг шин цомгийн ажилд орсон байна. За чи ирж байна. Хин байна. Яа. За юу илэрч вэ? За за. Энэ үү. За тийм үү. Яасан юм дүр? За юу байд? Сайн уу? Төс өөртөө зэрэгцэж байна шүү дээ. Хөөс хоёлоо орж ирэх удацсан юм шүү дээ. Амтгэлээ. За. Нөлөөдгөө. За, welcome. Өчнөд аяга болчих гээ. Аа, ойл ирэв шүү. Харин тийм. Шууд ажилласан ирсэн шүү уурчлаарай. Зүгээр зүгээр хөшөө. Гоё шүү дээ. Харин гоё шүү дээ бүр. Таныг шууд яаралтай эргэж дууд гарна. За, болно. За ажиллаж байна уу? За чи хөшөө хөшөө. За найз нь хоол хийжээ. Харин тэгж байна. Тэгтээ хоосон сохгүй. За тэр бас нэг жоохон тоглоом тоглоноо. Тэрийг жоохон өнгөө болгоноо. Сүрприз их байна тийм. За тэгвэл найз нь даваараас асуулт асуусан заяа. За тэгээ тэр асуултанда хэрвээ хариулж чадахгүй бол гуруула энэ чихрийн сумыг эргүүлнэ. За энэ чихрийн маань сум нь эргээд аль нэгэн чихрийн хэрвээ таарах юм бол хоёр амттай. Айлсгүй бол гоё жимсний амттай. Айлсгүй бол жоохон эвгүй амттай. Шийтгэл болчих юм уу? Шийтгэл болох юм байна. За тийм болохоор тэгээд асуултанд орох уу? За тийм тийм. За эхний асуулт. Өрсөлдөг юм биш үү? Билэн үү? Билэн. Билэн билэн. За хэрвээ буруу хариулах юм бол жоохон эвгүй амт амсхна байх шүү дээ тий? Тэгээд зөв хариулахыг хичээгээрэй. Өрсөлдөе. Үхрийн махыг, үхрийн махыг яаж удаа муудалгүй хадгалах вэ? Борч. Хүлдэгэл болно шүү дээ. Хүлдэгэд. Хоёр л муурай. За, хамгийн биш. Эндэр. Яа. За, эргүүлнөө. За. Ой. За, юу гэж вэ? За, хөшин ши маш гоё амттай юм сонгоч шиг боллоо та. Амжилт хүсье. За, миний найзын чихэр нь бол аль эсвэл бол таарч юмсны амттай. За. Эсвэл уучлаарай, бүйлчсэн амттай.
Угаса тэнцэн уралдаан учраас шийдлийг хүлээх ёстой. За. Тийм бай, тийм бай. За тэгээд одоо бодоод бүлжсэн юм амтах шиг байна. Тийм амтай. За, за гандаа ба одоо. Одоо миний хэлж. За чиний хэлж. Нэр бүлжсэн. Тийм л шүү дээ. Йоо, энэ сурцсан юм байна. Энэ ч бүр. За, юу гэнэ? Very blue. За, цинхэр өнгөтэй. Ерөнхийдөө жимс гарсан байна. Цинхэр өнгөтэй бол гоё амттай. Манай гандаава JD. Чамд аль эсвэл бол маш гоё амттай нэрсний юмд. А аль эсвэл шүтний он юм. Яа. Нэрсэлгүй дээ. Өөрөө ч юм уу бүдгийг дэжгэж яваад чи дээ. Яа. И жимсний голоо юмсан шүү. За тэгээ чамаг энэ ара өглөөсөө хамаагүй байгаад гэрчүү хэлж шээ. Хоёрдугаар асуулт маань гадаа бороо орж байна. Салхи салхилж байна. Ардуу дахрын айлын цонхоор нэг шувуу оржээ. Тэр шувууны ямар шувуу байна? За шувуу орж ирсэн. Секунд явла. Тав. Бороо. Дөрөв. Гурав. За боли. Төрийн бас ингэ найз нэм чи те. Гадаа бороо орж байна. За. Салхи салхилж байна. За. Нэгэн айлын цонхн дээр шувуу байна. За. Тэр шувуу нь ямар шувуу? Баронд нарцсан шувуу юм шүү. За баяр хүргэе. Маш сайн байна. За тийм бол миний яаж шийдгэлээ. За. Би ч угсаа чихрэн дуртай л та. Үлц ямар. За. За. Оо. За юу гэж хэв. Цинхэр. Цэгэр байх шиг байлаа. За, spoiled milk milk гинэ. Цагаан байсан. Тийә. Энэ чихэр маань альск бол маш гоё кокос юмтай. За. Альск бол ашлын сүүн юмтай. За, амжилт. Баяа. Чихэр үү? Аа. А дахиад би хариулнаа. За, гурдаа. 3 дугаар асуултанд оръё. Хөлөг онгоцны шат уснаас 10 метр өндөр байв. За. За, усны түвшин цагт 4 метрээр нэмэгдэж байв. Аа. За. Хэдэн цагийн дараа шат усанд хүрэх вэ? 2 цаг 30 минут. Тэг. 2 цаг 30 минут. Хэдэг жилсэн. Явэч та. За, тав. Дөрөв. Скоро. Хоёр. Нэг. За, чи хоёлаа хариуцсан бай. Шууд ажиллаас авчих уу. Ковид дүүгүүдтэй шууд инцээ явуулаад. За, хариулт нь хизээч өрөхгүй. Тийм л таа дэрч. Яг гэр учир нь усны түвшин нэмэгдэхэд онгоц дагаж. Дээш. Яа. Томьёогоор л тийм байна. Хоёлаа шийтгүүлнэ. Та бас нэг жигэр мэгэр идэхгүй юм уу? Би бол идэхгүй шүү дээ. Би л нэг үсрэх чинь. За нэг нэгээр ээлж ээлж. За эхэлчихв. За эхэлж. Яа, ямар ч юм. Төрүний. Төрүний идэхгүй шиг айдаг байх. Альсгүй Торжимс. Альсгүй боолчсан юм байна. За амжилт хүсье. Одоо гоё таарсан гэж хэлээд байна тий. Дайг үйсэн биз дээ. Дөчгүй. Эх хам та. Одоогийнхоо юм. Чихэр байна чихэр. За. За минь яа байв. За. За. За альск бол чихэртэй юм шиш. Тийм ээ. Альск бол хуучирсан бислэг. Пуу! Сим ч байна. Хамгийн сүүлийн асуулт. How
хав харанхуу өрөөнд цав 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 цагаан даавм дээр хаачч ба нөгөөдх нь яа ойлгоо ёо чи ёо заадаг өөр юм асуу хав хав хару харанхуу өрөөнд цав цагаан даавм дээр цаг 30 минут хөлөө хангана тэр юу вэ за ахаа нэг асууя хав харанхуй өрөөнд цав цагаан даавм дээр цаг 30 минут хөлөө Яа гэж бодчих юм тэр юу вэ хав дөрөв за наа чим гоор за бали сүүлийн асуулт юм чи 3 суулгаад болтыг хав хав өрөөнд цав цагаан даавм дээр цаг 30 минутны хөслийн хангана тэр юу вэ за магадгүй цаг 30 минут цаг 40 минут 90 минут 120 минут тэр юу оо энэ нөгөө массаж хийдэг газар юм шүү боруу хасаараа манайха оо а чи халаа исэн ямар эвгүй асуух вэ бэслэн юм уу юу ч юм яа юу юм бэ наа хэсэлт өө хав харанхуу өрөөнд ч тээ цав цагаан даавун дээр цаг 30 минутынхаа хүслийг хангана хав дөрөв шүт я хоёр кино театр кино үзэх цав цагаан оо проектор тосч байгаа юм уу ёо имаж юм массаж бат цаа эргүүлээ гүшүү А эргүүлнэ. Оп. Юу гэж? Нүүдгэв нөх. Пашкин. За эсвэл торч юмсны амттай. Эсвэл. За, ой, окей. Анхны амттай энэ. За, гүшүү. Бон аппетит. Үйлчлэн шүн. За, за, за. За, JD. Сүүлэх те. Сүүлэх нь. За юу гэж вэ? Caramel corn. Caramel corn тий? За альс бол хуучирсан бэлэг. Ээ. Чихээгүй. Альс бол чихтэй гэдэг нь ш. За. Шийтгэлч бас гайгүй юм байна. Өтөшөнө. За за, ергээдээ тэгээд ийм тоглоом найз нь билдлээ. За ергээдээ ингэж болчлаа. Бүгдээрээ боош идэх үү? Ба байж. Бидээр ч бахаж чихэр ийлээ. Бас нэг ээ. Бас нэг ганц бол чихэр амт туул ий нэлээ жамтай чихэр байна. Тэ нөгөө эдээ эцнээ голдгоо гэж. За тайлбар нь би уушчих юм аа. За за. За. За жам тайлбар. Шимтэй амс ичмээр биш. За асуултаа сайн сонсороо. Яагаад чон түүхий мах иддэг вэ? Яагаад чон түүхий мах иддэг вэ? Яагаад гэвэл үлсдэг. За. Нэг ягаад чон гороо махчин дөрөв тав о май гад за хариулт нь хэлж өгөө өөр хэдөө чанах одоо чадвар байхгүй байна аа нэг эмэрхүү за тайрсан зүлэг юм байна нэг бол лимон шиг ногоон жимс Яа. Та нар ногоон коктейл юм байна да. За. Хамтаа шүдний юм л юм аа. Тэр нэлээг чигээр идэлээ гэдэг чинь. Яа яа. Зүлэг амтчих чинь. Тэ юу. За. Пяр амтчих чинь. Тэгш юу бааш арай л болох бай. За. Жохон услах. Тэр юм нэг жохон сошлох. Гүүрд энэ сүлийн үчирээс фэйсбүүк өдрө гэж байдаг болсон юм шиг байдаг тийм. За энэ видеог хатаад гэсэн хэлдэг юм яах. Энэ гоё биш л үзэж байна. Аймаг байсан. Ажил давна гэдэг тийм. Добрый день, извините, что прерываюсь. Интернетэд зар өгсөн байна. Тийм. Цалингүй байж. 24 цаг гэж байгаа. Авна. Тийм, ямар мэдрэгчлээ. Это не просто эйч гэдэг нэр. 24 цаг ажилтай. Цалингүй. Зөвхөн тэнд бүгдийн зориулт нь.
Ажил. Ажил. Тэг чин одоо ээж ингэ гэж хэлээр л та. На первом месте в этом списке стоит Эмрих Мажор Эмрих Мондрио Юлиса. Он был на самом деле, ажилын санал болж байгаа. Та 24 цаг зогсоо. Зогсоогоор байж чадах уу? Та 24 цаг унтахгүй байж чадах уу? Нөгөө хүмүүс нь хандлт өгөөл байгаа байхгүй юу? Хэцүү юм даа гэж байгаа тийм. Тий, ажиллая та. Гэтэ яг уу тий, юу яг уу гэх. Тэгээд нөгөө төгөл хэдэн цаг ажиллах уу? Тий, 168 цаг 24 цаг. Тэгээд бодит амьдрал дээр явж үзэх юм бол хүний их гэдэг бол яг тийм л яг тийм л байна шүү дээ. Тэгээд нэг бид үү. Нет. Хүний ээж гэдэг бол тэгээд это вообще легально? О, да, конечно. Легально гэдэг юу? Аль биш юм. Потрясающе. Одоо энэ нүү хэлчихлээ. Ер нь мэрэгжил бол ээж гэдэг хүний мэрэгжлээ. Асууж асуужснаа тий. Тэгшэрлэн. Бид нэр зүт багада маш их одоо ээж нэрээ их мондолжсэн баг. Тэгээд дандаа зөвөөс харж буруу зүйлийг одоо зөксөөж амьдралын одоо зөв хүмүүст оруулах үед байсан. Ээж нэртээ бас баярлалаа гэж хэлэх хэрэгтэй баг тий. Тэгээд тос тустаа тий. Бас тэгээд бидний ийм гоё залуучууд ийм гоё мэрэгчлээ ийм гоё боловсралтай болгочихсон ээж аваад маш хайртай шүү гэж хэлмээр байна. За энэ үнэхээр амар. За тэгээд хоёр хайсаныг энэ видео үзсэн нэг юм ярий. А тэгээд хүн болгон өөригөө дутуу үнэлдэг юм байна л да. Тэгсэн чинь энэ видеог одоо нэг social project ямар утгатай вэ гэхлээр хүн өөрийгөө яаж төсөөлдөг юм харуулах гэж байгаа. Тэгээд яг энэ видеонд ороод ингэ тархлаа. Я судебный художник. Работал в департаменте полиции. Энэ зураач хүн. Тэгээд хоёр өрөө байгаа. Өрийн дундтаа хүшигтэй. Зөө зөө. Зураач нь орж ирж байгаа хүний. Тийм биш үү? Хараа хүмүүс дүр царайг мэдхгүй. Асуулт энэ асуугаад. Өөрийгөө яаж төсөлж дээ? Таны хамар ямар уу? Таны хазар ямар уу? Таны нүүр чинь ямар уу? Гэхдээ хүмүүс өөрийгөө дандаа дутуу үнэлж яадаг. Миний хамар жоохон дайхи, миний хазар унжтсан гэдэг ч юм уу тий. Дандаа тэгдэг. Тэнгүүд зураач тэр байдлын өөрийнх нь хийж байгаа яг байлаа. Өдөрт байлаа тусгаа. Тий, яг өөрийнх нь үгээр нь зурдаг. А тэнгүүд за баярлаа. Та бүхэн гарч олноо. Өөдөөс нь нэг хүн зөөрөөд ороод ирчих. Тэнгүүд зураач нь асуу. Саяхан таны өмнөөс нэг хүн зөөрөөд ороод ирсэн. Та тэр хүнийг яаж төсөлсөн бэ? Яаж танд яаж харагдсан бэ гэхээр тэр их айгүй гоё их ч юм ах тий. Тэр их айгүй гоё юмтай байсан. Гоё амттай. Хамттай байсан. Гоё хацртай. Тэнгүүд нь хүн өөрийгөө яаж төсөөлдөг зургийг гаргаж ирээ. Хүнээ төсөөлүүлээ. Хүний чинь одоо чамаг чиний зурж үзэж байгаа харснаар нь үсээ харсан ямар юм гэхээр хоёр зураг гаргаж ирч. Энэ бол маш чухал. Монголчууд бид энийг үнэхээр ойлгож авах хэрэгтэй. Хүн нөгөө харагдж байгаа байдал шиг харагддгүй юм шиг байна тий. Яг тэрийг л тусаад байх хэрэгтэй тий. Тэгэхээр нөгөө хүнийг бид нэр гаднаас нь биш хүнч болохгүй тэр хүний дотор байгаа зүйлийг нь мэдэж болох юм таних хэрэгтэй тийм. Харин өөр ингэж өөрийгөө өнгөж үлж байгаа ийм царимудаа тэгэхэд гад одоо ингэж зүгээр энгийн хүмүүс ингэж төсөөлдөг ингэж харагддаг тийм шал өөр үйлэн хүмүүс. Тэгээ нүрэг угаасаа хилдэг байсан шүү дээ бид нар өөрийгөө дутуу үлж яана тийм дутуу үлж тийм монголчууд бид нар бүгдээрээ ийм гоё уур чадвартай бид хүмүүс хамгийн гол нь байх хэрэгтэй. Энэ их гоё видео. Хүмүүс ингэж тамаг хатдаг юм биш үү? Тэгэхээр би өөрөө ингэж төсөөлдөг юм биш үү? Тийм. Энд ч гэхдээ нөгөө хөдлөө нөгөө хөндөө ч гэсэн ихтэй өмчлөл байгаа нь хөрүүлж өгч чадж байгаа байхгүй юу? Тийм. Та бол ийм сайхан харагддаг. Гэтэ өөрөөгөө ингэж бодож бай. Одоо юу яах вэ? Өөдрөх тийм. Та бол сайхан харагдж байна аа. Би яг энэ видео бодож бас тэгэл нэрээс гаргалт шахсан шүү бас. Зүг зүг. Нөгөө ийм бэ. Энэ гоё хөндөө үгүй их гой видео байна. Сарамштай тий. Бас нэг иймэрхүү Монгол комик ч юм уу, МК ч юм байна уу? Хүнд хүрдэг. Одоо нөгөө Тайланд бол амар гаргадаг шүү дээ тий. Баян ядуу юм ч гэдэг юм ямар нэг. Энийг бас нөгөө хүнд сошиал медиа шиг ашиглаад мэдүүлэг танилцуулах тийм юм уу гэсэн ойлголт байна. Вы хэзээ ч юм уу думаете? Тийм үү? Та өөригөө дутуу үлж яана. За одоо. За бид баш мэн нэвэлэн боллоо. Одоо хамгийн сүүлийн одоо амплигч гэх юм уу тий. Ногоос өнгөгөө хийгээл. 20 секунд туслахаар. Бисээ.
Все, готово. Чивчэр хойн байх та. Их бош хийдэг шүү дээ. Их бош хийдэг, их сав шатаадаг. Их мартдаг. Тэ, их сайхан гарууд үзлээ. Украинский борщ хийдэг үү сүнэ тэ? Аюу хийдэг шүү дээ. Сметана хайрал. Сага. За ялчи. Тэ. Ну что, друзья? Приятного аппетита. За. Цаг болцгаарай. Нэг хоол идэхээр халбаа идэх. За, ихтер зөв одоо чихэр багын зоолтол нэг оолдо хурчэн шиг байна. Тий. За, одоо өстой сайхан олцгоорой. Та бүхэн. Баярлалаа. Хоолны дээр үсэ. За, сайхан олцгоорой. Сайхан олцгоорой. Лавсан даг байна уу яа. Оо, янз. Болцсон байна, болцсон байна. Оо, янз. За, тэгээд нэма маань хойлоо бол олон жил найзлж байгаа тий. Оо, тий. Тэгээд улаан өвлөд сургуультай шалгалтаа хамт өгөөд явжсэн. Тэгээд одоо олон жил найзлж байна. Найзтай маш их хайртай. Төмөр замын орлогч мэрэгчлээ явж байна. Аа, гандаа маань бол шинэ уран бүтээлч. Одоо тэгээд ахтайгаа нийлээл бүх хүмүүс бацдаг тий. Уран бүтээлийнхээ авиастай мундаг залуу байгаа. Тэгээд удахгүй бас та бүхэндээ үзэгч та бүхэндээ шинэ уран бүтээлээ хүргэх болно. За, маш баярлалаа. Тэгээд хоёр найзтай ирсэнд хамгийн түрүүнд маш их баярлалаа. Үрсэнд баярлалаа. Найзтай амжилт хүсье. Найзтай амжилт хүсье. Тэгээд үзэгч та бүхэндээ харалтай байсандаа маш их баярлалаа. Ажилтнаа амжилт, ирээдүйдээ бүх одоо болцоогийн маш гоё дээрээс эвэгээсээ та бүхэндээ бүгдээр нь чин сэтгэлээсээ амжилт бүх сайн сайхныг хүсье. Баярлалаа. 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 Сарымстай френч багет. Сэтгэлээс сэтгэлд хүрэх шидэд тах. Өрцөөс хүмүүс зөвхөн бүгдийн эрхэм хүчтэйгээр тэмцэх аваад тэмцэх хэрэгтэй байна. Panda Design Institute төгс урлахгүй. Euromix 2017. Та Electrolux Hot Point Brand-ийн хөнгөвч хадгалах машин зүтгэв. Энэ тавгуугаар чаас хостуулан аваад Electrolux Brand-ийн тосрогчийг 50% хямдруулан авах. Эсвэл Hot Point Brand-ийн кофе чалагч. Тэгвэл энэ дүү зэрэг үтээтүүнийг бэлгэн даваарай. Мөн даацтан болж Electromara гэж бүрэн галт оныцм өхөөс гадна өөрийн сонгосон үсээр аялах супер ацтан болоорой. Euromix 2017 зөвхөн BSB. BBC TV-ийн үлэмж багц болон entertainment гадаад сүүгийн багцад дэлхийн хөгжмийн ертөнцийн алдарт сүүг болох MTV-ийн MTV Asia болон MTV Live сүүгүүд аль нэг нэртэйгээр шинээр нэмэгдлээ. Үн зооч бүх кино театруудаар байгалийн цэвэр бүтээгдэхүүн органик. Panda Design Institute төгс урлахгүй. Үнэлсэн хүмүүс 100 мянган төгрөгийн эрхэм хүчтэйгээр тэмцэх аваад тэмцэх бидний даваарай. Бүгд 70 жилийн үрсэн Европ технологи Берлин брэнд Махинкс хувьцаат компани. Дэлхийн шилдэг кино. Оройн минь төргий. Сэний телевизийн дэлхийн шилдэг кино цуврал өнөөдөр Парадизо кино театр хэмээх Жузеппе Тарнаторагийн сод бүтээлээр үргэлжилж байна. За, энэ бол 1989 онд хийгдсэн. Тэр жилээ бол Канны наадмын шүүгчдийн шагнал шилдэг кинод нэг дэвссэн байна. Гол шагналуудын нэг шагнал. А, тэгээ Оскар авсан тий. За, Оскар авахт нь бол одоо ийм яриа гарсан. Феллини Антонионагаас хойш